Адамс гэж юу юм? Адамс энэ Адамс гэдэг чи юу аахгүй? Энэ олон улсын допингийн эсрэг агентлагийн байршил мэдээлэл. Одоо энэ дээр ч одоо бүх допингийн шинжилгээ бүгд байгаа. Шинжилгээний хариунууд. Энэ дээр бол одоо ингээд энэ орсон бүртгэлтэй тамирчид бол явцсан шинжилгээ бүгд авдаг байгаа. Одоо жишээ нь өнөөдөр Улаанбаатар хотод байгаа гэх юм бол Улаанбаатар хотод байгаа гэдгээр нь одоо миний утсаар талгаад надаас бол гинтийн допингийн шинжилгээ авах гэсэн. За энд бол мэдээж нэрийн хин. За энэ ингээ пасс нууцуг. Нууцуг мэдээж миний нууц байх хэвээр. Шууд орно шүү дээ найд чи. Сайн бишээ. За энэ одоо утасны дугаар нэг чинь тий. Одоо ингээ орчингод нууцугийг ингээд утасны дугаар нэг чи. За энийг би өөрөө хийн. За ингээд нөгөө асуулт нэмэлт асуултаа хийчихэж байгаа. Аа. За энэ гарч иж байгаа. Энд дээрээ дарчин. За ингээд миний мэдээлэл одоо байшлын мэдээлэл ингээд хараад ирж байгаа. Одоо энэ энд бол одоо 3 одоо бол 3 дугаар өдөр л шүү дээ. 3 дугаар өдрийн байшлын мэдээлэл бол Улаанбаатар хот дээр байгаа угаасаа. Аа. Энд чиний бэлтгэл хийх гэдгээр ковид дээр бол илүү айтаган гардаг юм л да. Ингээ байшны мэдээлэл бүгэлдсэн байна. Одоо би одоо 9 сард бүгдлэгтөө 10 сар, 11 сар, 12 сар хаана орох вэ гэдгийг бас бүгдлэн гэсэн байшны мэдээлэл. Байшлаа байн тодорхойлсон. Улаанбаатар хотод байна. Тэднээс эдний өдөр би одоо хөвсгөл явлаа гэхэд хөвсгөл рүү явсан байна. Гэдгийг бүгдийг нь бичнэ гэсэн. Хаана унтах, одоо хаана гэртэ байх юм уу? Цулралтын бэлтгэл дээр гарсан байх юм уу? Тэр бүгдийг бичнэ гэсэн. Энд дээр байшны мэдээлэл. За маань тест гэж байгаа. Энэ бол одоо миний одоо шинжилгээ өгсөн энэ бүх тестүүд байгаа. Аа. Одоо гараа. За ингээд 15 оноос эхлээд ингээд бүх шинжилгээнүүд өнөөдөр хүртэл ингээд байж байна. Аа. За энд одоо нөгөө шээснээс гадна цусаар авсан байгаа. За. Болоод гэж аз. Аа. Энэ бол цусаар авсан байгаа. Энэ негатив гэдэг нь сөрөг буюу одоо баахгүй гэсэн. За бүх шинжилгээний хариунууд бол негатив. Тэгэхээр ер нь бол нөгөө нь яг гадны одоо юу гэдэг нь UFC-ийн тамирчид мамирчид одоо ерөнхийдөө амар одоо маш нарийн контролтой байдаг шүү дээ. Тэрнтэй яг адилхан яг дуртай үед чинь дуртай цагт чинь дуудаад цуснаас ч юм уу одоо шээсний шинжилгээ авах боломжтой юм тий. Боломжтой гэсэн. Энд чинь одоо допингийн эсрэг одоо энэ олимпик дагаад олон улсын олимпик ороч нь одоо ганцхан хараач хүсэсэн байгаа шүү дээ. Аа. Олон улсын паралимпик ороо. Энэ бол дарж явна. Олимпик дарж явна. Энэ бол олимпик ажилхан. Аа. Тэгэхээр одоо юу гэх юм? Ирүүл олон параг хүмүүстэй хамтдан явчих жоох байхгүй. Аа. Одоо энэ IPF-ийн тэмцээнүүд байна. Парагийн тэмцээнүүд байна. IPF-ийнх байна ингээд. Аа. Бүгдд нь ингээд ороо гэж бүгдээрээ л ингэж авдаг байна. За. Хуваах цааш. За. Саяхан ингэдэг нөгөө нэг RD group гэдэг нэг манай дэж хурцын group байдаг шүү дээ. Тэр чинь нэг пост хийсэн тий. Тий. Ямар пост байсан бэ гэхээр одоо зарим хүмүүс бол мэдэхгүй баг. Тэр постн дээр бол ингээд чам руу ингээд PM message бичээд за ийм одоо steroid одоо байгаа шүү. Та сонирхох уу, авах уу гэж асуужсэн тий. Аа. Тэгэхээр энэ талаар юу гэж боддог вэ? Энэ одоо энэ стероидын талаар юу гэж боддог вэ? Таныг одоо хэргэлдэг гэж одоо яг юу эсвэл яг одоо энэ талын байр сууриаар юу гэж боддог вэ? Сие надрыг одоо нэг хүн одоо мессеж хийсэн байгаа. Мессеж чадаа. А тэгэхдээ тэр бол одоо Казахстан улсаас ийм тариа байгаа. Авах уу гэсэн үгүй би наадхан шиг хэргэлдэггүй. Наадханаас чи хол явдаг гэж хэлсэн ба. А тэгээ нөгөө хүмүүс маа нууц шаналаа хатгалаараа ихсэн. Тэгтээ тэр хүний бол Facebook хаяг гэдэг нь бид гарахгүй. Тэр бол яг л өнгөрсөн зүйл. А гэхдээ миний хувьд бол стероидын төрөл бол анаболик төрлийн зүйл хэрэгэлдэггүй байгаа.
Өнөөдөр би ингээд шинжилгээ өгөөд одоо түрүү ярьжсэн тий, гинт ингээд дууддгаа гэсэн. Одоо миний нүндөр бол ингээд 4 сарын 16-нд шинжилгээ авсан ба 2019 оны. Энэ бол гинтийн шинжилгээ. Гинтийн шинжилгээ. Төрөл пара пауэрлифтинг. Вата. Энэ дэр бол негатив. Гэж гарсан байгааз. Энэ 4 сарын 16-ны өдөр би юу постсон мэхээр Facebook дээр юу постсон мэхээр хийх ёстой ажлаа хийгээд л өх ёстой зүйлээ өгөөд явж байна. Тэгэд ингээд пост хийсэн байна. Ер нь бол энэ пауэрлифтинг спорт заавал одоо ийм стройд болон анаболик төрлийн зүйл хэрэглээд байх шаардлага байгаа хэрэггүй. Манай пауэрлифтингийн нэгдсэн албан бол яг энэ хэсэг байдаг. Жилдээ нэг удаагийн нэг удаа зохион байгуулж байгаа тэмцээн дээр 4-5 удаа сонгон шалгалч одоо нөгөө допинг шинжилгээ авдаг байгаа. Олон улс одоо Монголын олимпийн ороотой хамтраад допинг эсрэг шинжилгээ авдаг байгаа тамирчдаас. За энэ одоо жилд манайх одоо 4 тэмцээн зохион байгууллаа гэхдээ 4 тэмцээн дунджаар бол 20 хүнээс допинг шинжилгээ авч ийна л гэсэн үг байгаа. Тэгэхээр одоо энэ одоогийн хүчний үзүүлэлт бол болох нь 255 кг зин бол чий захлын 255 кг зин. Энэ бол натуралаар ерөөд очисон гэсэн үг. Натурал шүү дээ. 100% натурал. 100% натурал. Ямар ч одоо 20-т баадад одоо 20-т бодис ямар нэгэн төрлийн юу ч хэрэглэхгүй бай. Энэ юу ч хэрэглээгүй. А энд бол зөвхөн нууц юу вэ гэвэл хүн бол ерөөсөөр бэлтгэлийн төлөлт, бэлтгэл. А дээрээс нь хоол, мөн амралт. Одоо өглөө жоохон айж байгаа. Миний хувьд бол би бол орой 9 цаг гэхэд бол орондоо орчдөг. 10 өнгөрөөгөө дунтчихдаг. Яг тэгэл өглөө бол нэг 9 төгөлөл босдог. Амар чаддаг. Өдөрөө 1-2 хооронд одоо бас унтах боломжтой бол унтчихдаг. Ингээ юм надад хоногтой нэг 14-5 цаг нойр авдаг байгаа. Инсний хүчинт л одоо энэ чи одоо хүнд чин ачаал авч ачаалтай бэлтгэв. Олон цаг унтдаг юм би. Тэгээ айгүй олон цаг унтсан. Би бол нэг 6 цаг бол унтдаг шүү дээ. 6 цаг уу? Митхгүй би одоо бол ерөөсөө өөрөө бол тэгэл унтчих байсан сайн гэж бодлоо унтхыг хичээдэг. А тэмцээн яг гадагшаа тэмцээнд явсан үед бол миний хоног дундах цаг бол бараг 18 цаг руу очдөг. Одоо шүн унтлаа тийм үү? Шүн унтлаа өглөө 8 цаг бослоо, нүр гараа угаалаа тий, усанд орлоо. Өглөөнийхөө цайг уулаа. Өглөөний цайг уучаад жоох алхах, 30 минут алхаад алхах. Алхахгүй бол өрөөндөө орж ирээд дуут. За ингээ яг хоолны цагийн үеэр бол манай засчлагч намаа дууд сэрээд. За тэгээ хоолоо идлээ. За нэг басны хоол идэв чинь жоохон алхаж хоолоо шингэн. Тэгээ өрөөндөө орлоо. Элдв ууц идэр үзэхгүй штэ. Ууц суурт үзэхгүйгээр. Тэгээ эргээ унтчихж байгаа. За ингээд орой хоолны үеэр нэг тасчлагч юм эсвэл би өөрөө сэрээд хоолндоо орно. За ингээд орой олол цайг бол алхалт хийнэ. Алхаад ойр тойрондоо алхаж яваад би чангалаад. За ингээд ерөнхийдөө бол нэг орой 8 цаг 9 цаг гэхэд л унтчихдаг баг. Тий. Тэр нь хэдэн удаа хоол иддэг вэ? Хэдэн удаа хоол? Өдөрөө алхаж байхдаа хэд цаг вэ? Өдөрт 3 удаа л хоол идэх юм л дээ. Тий. Тий, миний хувьд бол ерөөсөө хоолны дэглэм байдгүй. Хоолоо идчихлээ. Явчихлээ. Өө хидлэх гэхгүй. Өөхгүй мах идэх гэсэн юм байхгүй. Ерөөсөө л хоол бол хилээт юм. Тэр бол дуртай хоол нь идэх гэсэн үг тийм. Тий, дуртай хоолноосо. Тий, ямар нэгэн тийм хоол идэх ёстой, ийм хоол идэх ёстой, ийх ёстой гэсэн юм байхгүй. Ерөөсөө л өөрийнхөө. Тэг одоо 3 хоол жишээлхэн бол юу байдаг юм? За одоо хоол гэвэл одоо ерөнхийдөө мах. Тэгэл өгөрсөн помидор. Нэг хаяа нэг хүрэн манжи дээр оруулчихлаа юм л тоолно. Тэгэл их хэшлэг бууз, манай ичи бууз хийж өгнө над. Тэгэл бууз идэл эсвэл гурилтай шил. Шилтэй хоол идэл. Тэгэл ер нь бол ямар хоол идэв энгийн нэг Монгол төрхийн хоол ямар идэв. Энэ тэрийг идэл явчих юм л да. Тэг. Тэгэхээр би ч анх нэг голден жим харж ирсэн. Тэгээ голден жим чам хөтөл хийж захт харж байхад бол чиний сэж хэл бол нэг 190 ч юм байсан байхгүй. Тэгээ одоо ингээ 255 хүртэл ингээд одоо дээш ягсан байна л да. Тэгээ энэ явцад одоо мас бол нэмэгдсэн үү? Булчин мас хэр нэмэгдсэн бэ?
Тухайн үед хэдэн хилтэйс одоо хэдэн хил байна? Тухайн үед одоо Golden Gym-д чинь их ч одоо 83 талард байсан. 80 Golden Gym-д яж байхта. 83 тэгэл 85 автал нэг тийм их орчим чинь бол байдаг байсан. А тэрнээс ши одоо ингээл яг 88 дүнцэн юунд ордог байсан. Тэгээд сайн байна уу та? Баярлалаа. Энд явж гэнэ үү? Заа. Тэгээд ер нь бол 20 жил нэмсэн байх шүү. 20 жил нэмлээ. 20 жил гэдэг чи одоо бас чамгүй тоо. Энд хүмүүс одоо гол асуудаг асуулт бол яаж мас нэмэхгүй гэсэн асуулт. Тэгэхээр энэ талаар одоо хүч ахих мас нэг хоёр үнээр холбоотой. Хүч ахих мас ах хоёр чи холбоотой. Ерөөсөө нэг гэсэн үг. Хүний за би ч одоо ингэ хэр чи баг нэг 65 кг авсан байна. 20 жил нэмсэн байна. Тэгэхээр чи одоо эн чи ингээд хуваагаад үзэхэр чи 1 кг жин 4 кг хүч ахиж явж байгаа хгүй минийх. Энэ бол ингээд ялчгүй ингээд нөгөө хүчний тасгал бэлтгэл сургууль хийсний үндсэн дээр ингэж явж байгаа. Ер нь бол ингээд хүн жин буюу одоо хит хүн дээр биш л дээ. Өөр тас хүн жингээр хүн орж иш маслна. Булчин ажилна. Тэгжэж хүч ахдаг байгаа. 30 томхон ирээр бол хүч ахина. Гэхдээ 30-аа томруулж ийн гэдэг нөгөө одоо ингээд баян ингээд давтаад идэв штэ. Тэгээд яхам бол хүч олох ахихгүй бас. Бас тал бий. Тийм учраас нөгөө поверийн тасгал, бодийн тасгал хоёр бол тустай. Он практик. Тэр харин одоо ингээд манай ер нь хичээлт хүмүүс бол натурал болохгүй ер нь. Тэгэхээр тэр хүмүүс одоо ямар нэгэн дасгал хийхдээ ер нь ингээд бодигийн тамирчдын одоо тэр олон давталтаа хил хэсэлдэг одоо дасгалууд хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр чиний хувьд бол ер нь яаж үлдээд илүү хүч марс нэг үчээ бас яаж ахвал. Тэг мий. Миний хувьд бол цөөхөн, орол давталтаа цөөхөн. Одоо би 5 энэ цаанд орж ирэх чинь л одоо 3-4 дасгал хийнэ. Аа, тэр 3-4 дасгалд бол 2-оос 3 оролттой. Туслах дасгалууд маань. Аа, яг үндсэн яг шахалтын дасгалууд маань нийтдээ 10 оролт хийж байгаа. Аа, топ яг максимум буюу одоо өндөр чин дээр очиод буугаад ингэж яхад бол нэг 8-аас 9 юм уу 10 оролт хийчихэж байгаа. А энэ хүрэхийн тулд эхлээд болоод одоо яг максимум жиндээ орохын тулд нэг 6-аас 7 оролт хийж байгаа энэ дундаа. Яг одоо би 260 дорыг хийчих одоо би баг жингээр ингээ халаасаар агаал ингээ ер нь 7 оролт хийх нь шүү дээ. А тэгээд доошо буулгахад бол нэг 2 тавтахад доошо буулгаад максимум жиндээ үрчээ доошо буулгахад бол нэг 2-1 юм уу 2 тавталт хийчих жоох байхгүй юу. А тэгээд бусад дасгалууд дээр бол 2-оос 3 оролт хийгээ явчих чага. Энэ чинь бол ерөөсөө булчингийг тодорхой хэмжээнд ажилуулад амрааж байгаа хэрэг байхгүй. Аа энэ хүч ахна гэдэг бол ерөөсөө амралттай маш холбоотой. Эрт дунд нь. Эрт дунд чиж хүний бит эрт дунд чиж нөгөө гормон буюу хүний өөрөөс ялгардаг тестостероны хэмжээ бол илүү нөхөгдөж өгдөг байгаа. Эрт сайн унтах хэрэгтэй. Унталт бол сайн байх ёстой. Аа дээрэс нь бол хит одоо хачаалттай ядарсан байдлаар бэлтгэл хийхгүй байх хэрэгтэй. Энэ бол ингээд манайхан жингдэн шүү дээ. Чи шахалт хийчихээд налуу үегээл, уруу үегээл тиснэ гарын хоёр толгойд нүдс нүджсэнээ гарын хоёр толгойн гадна хэсэг дотор хэсэг гээд ингээд нүдчдэг. Гурван толгойн болог таарснаа франц энтер гээд ингээд нүдчдэг байхгүй. Аа, порын дасгал бол тийх шаардлага байхгүй. Хідэн яг ажиллах үндсэн булчин байна. Өөр дутагдталтай ямар булчин байна. Тэднийг яг шахалтандаа зориулаад ажилуулад дасгал хийгээ явчихна гэсэн үг. А тэгжээж энэ шахалт чинь хөгжинө. Өсөө том одоо хүн чинь авдаг болно гэсэн. А тэгэхгүй олон оролттой олон дасгал хийгээд байх юм бол ерөөсөө хүний хүч гэдэг зүйл чинь өөрөө хөгждөг. Одоо жишээ манай талигч багш ярьдаг байсан юм. 1000 дөргөөр 1000 дугуй худалдаж авахчаад 700 дөргөөр өөр ундад дугуй авчижээ. Тэгсэн энэ 700 дөргийн ундны дугуй өөр таалагдахгүй байгаад байгаа. Тэгтэл 1000 дугуй ачмасан байдаг. Тэгтэл 700 дөрөгөө өөрчсөн 1000 дугуй 100 дөрөг дутуу байсан. 900 дөрөгт байсан байна шүү дээ. Тэгээ 200 дахиад нөгөө 200 дөрөгөө 1000 гот гөрөх нь шүү дээ. Яг энтэй адилхан хүч гэдэг бол ерөөсөө мөнгөтэй адилхан.
нөөслөх ёстой, цуглуулах ёстой хүч гэдэг зүйлийг олон тасгал дүрнэ гэдэг чинь нөгөө мөнгө олон зүйл дүрж байгаатай ялгаа ахгүй. Хүч бол яг л мөнгө л гэсэн үг л дээ одоо хар ухаанаараа яг энгийн үгээр ярих юм бол тийм байна. Тэгэхээр зөвхөн цээж хахалтаас гадна туслах тасгалууд хийдэг үү юм? Тэгэл яах вэ? Мөрний ардлахын гурван толгойд хийн голоог дарж ий. За тэгээ мэдээж тунайтын дэс үнэж ий. Тэгэхээр шахалтанд нуруу хэр оролцдог вэ? Нуруу бол сайн байх хэвчээ. Ялангуяа нөгөө далбад булчин гэдэг дээ штэ. Тэр бол сайн байх хэвчээ. Энд чинь нөгөө ачаа хүнд чин буухад эргүүлээд нөгөө бие чин нуруу чин барьжих бас булчин л та. Тэгээ мөрний уурт сайн байх хэвчээ. Хоёр толгой сайн байх хэвчээ. Хоёр толгой сайн байна гэдэг чинь жингээ болоод ингээ буулгаж авахд бол хөнгөн болоо яаж вэ гэхгүй. Тэр дасгал хооронд ер нь хэдэн минут амардаг вэ? Дасгал хооронд ерөөсө манайхан айгүй юу яад юм л та. 3 минут, 2 минут гэдээ амраад идэх байхгүй юу? Энийг хэд нэг 5-6 минут амарчих хэвээр. Одоо ингээ би халаалт хийхэд өөрөө зүрхний цохилтын тоолчих хэрэгтэй. Дараа нь 5 минут амраад дахиад шахалтаа хийж дуусаад дараагийн оролт руу ороод дахиад тоолоод үз. Тэгэхэд яг халаалт хийгээд босож ирээд зүрхний цохилт тоолно тийм үү? 120 та гарна тийм үү? 5 минутын дараа дараагийн оролт руу ороход зүрх чинь эргээд анх нөгөө бэлтгэл зааланд орж ирсэн шигээ одоо хэд хэдий 85 цохилж байвал 85 руугаа дүгсэн тийм 87 88 цохилж байвал зүрх чинь амарч чадчихна гэсэн үг. Одоо яг энэ амарлт чинь таарч ийн гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ бол 5-6 минут. Би бол 5-6 минут амарлт тийм. Тэгэхээр энэ одоо энэ классик бодибилдингийн дасгал би өөрөөр хэлэхэд блог дээр дээ классик бодибилдингийн дасгал бол энэ булчин масс нэмэхэд болоод бараг саад болно. Одоо ямар нэг юм хэрэглээг бол тээ. Натуралууд бол илүү одоо хүчний бэлтгэл ийвэл одоо илүү дээр идэм гэж ярьж байгаа юм. Тэгээд энэ талаар яг юу гэж бодлоо? Энэ натуралууд зориулсан одоо нэг төлөвлөгөөч гэдэг юм уу? Тийм их хүний тийм одоо 7 хоногийн тийм одоо төлөвлөгөөч гэдэг юм. Тийм юм байна гэж хэлж. Натурал гэхээр одоо миний хувьд бол одоо 7 хоногт 3 удаа бэлтгэл хийдэг аа шүү. Тий. Дандаа 7 хоногт 3 удаа максимум мөргөж жингээ мөргөж орно гэсэн. Одоо жишээ нь би одоо сая Казахстан Нурсултанд бол 250 шах боломжтой татчих байгаа байхгүй яа тэгвэл сая IPF-ийн дэлхийн аваргаас явж ирэл Нурсултаны дэлхийн аварга юу Парагийн дэлхийн аварга хоёр чинь зайн ойрхон болчихоо. Тийм учраас би хүчээ өнгөхгүйгээр 250-ыг өргөж байгаа л очиж байгаа байхгүй. Би 250-д очисон. Гэхдээ бол 250-аас илүү юу яаж нөгөө айлын тамирчин бол шатаасан. А тэгээд бол дараад итгий дараагийн тэмцээн дээр бас лайлын тамирчинтэй Ираны тамирчинтэй таарах учраас бас хүчин нөөх ёстой. Одоо ингээ миний хувьд бол бэлтгэлээ бол ерөөсөл 260-аар хийж эхэлж байгаа. Тий. Одоо юм 260-ыг шахна. 260-таа л очих ёстой. Иран бас 260-таа л очих нь гэж тооцоолж хийж байгаа байхгүй юу? Инхин тууд бол одоо ерөөсөө амралт болон бэлтгэлийн төлөвлөгөө системийг дахиад өөртөө тааруулах ёстой болж байна. Тэгэхээр спортын нэмэлт хэзэл хэрэгэлгүй. За надтай хамтарч одоо Power Nutrition буюу одоо PN одоо Монгол брэнд ч тийм. Тэд нартай хамтарч ажиллаж байгаа. Мэдээж бэлтгэл дуусны дараа бол амино ууж байгаа. Мэдээж миний хувьд бол масын жин тулцсан учраас булчингийн масны ураг уудаг байгаа тий булчин гэж одоо масын ураг юм хин нэшл нь бол масын ураг байгаа масын ураг креатин одоо ууж байгаа гэхдээ одоо бол миний хувьд бол хүнд ачаалттай явж байгаа учраас бөөрн дээр маш их ачаал ирж байгаа креатин бол бөөрнд аюу хачаал үүсгдэг тийм учраас бөөрийг бол ядраахгүй бол бас уухгүй юм хэд амино хэрэгжилж байгаа мэдээч нэг сарда нэг амино туслаар хийлэгч чинь пантогены хийлэгч чинь те одоо наад захын л витамин комплекс шүү дээ чинь тамирчин үнд байх хэвээр яаж тамирчин бол хийлэгдэг энгийн хүн гэсэн хийлэгч аа шүү дээ амино пантоген тэдний хилгээл явж байгаа аа ер нь бол яг юм хүчний спортод бол бөөр сайн байх хэвээр бөөр ирүүл байх хэвээр илэг бас ирүүл байх хэвээр одоо эн чинь одоо хүн чинь авах бөөр одоо маш их нөлөөтэй илгэнд бас их нөлөөтэй энэ хүн чинь явна гэдэг чинь. Одоо ингээд
өөрийнхөө максимум мас хитэрсэн жин авах чинь ер нь бол тэгэл царил бас царио өвдөл явдсан шүү дээ. Тэр топ чиний хэрэгжилжсэн топ 3 спортын нэмэлт хийжээс юу вэ? Заатал мэдэхгүй юм да топ гэхээр яг юу ордог юм? Яг нь топ гэхээр чиний одоо хүнд аягүй одоо хүч нэмэгд сайн нөлөөтэй 3 спортын нэмэлт хийжээ. За ёстой мэдэхгүй юм тэр талаар. Амино хэрэгжилжсэн дөрөвний пантаген аминог тусаар хэрэгжилжсэн. За тэдний хэрэгжилж байгаа яг нэг панангинод нэг ууд юм. Эхтийн өмнө 30-40 минутын өмнө нэг ширхэгээр бол ууд юм. Яа тэгвэл зүрхийг хамгаалах, зүрхийг хайрлах үүднээс бол хэрэглэх ёстой л гэдэг юм лээ. Тэр талаар бол тэгэл нэг тийм хөл юм л да. Сая бол би одоо шууд осаа уугаал бодо таваруу гэтчихэл одоо хоолоо шингээгээл хоолоо шингээ хооронд бол ингээл ярьслаа өгөөл гэж тий. Тэгэхээр power nutrition-ийн одоо нэг уурга одоо янз бүрийн витамин минерал одоо комплекс одоо тэр юу гэдэг нь тэр бүгдийг бол ерөнхийдөө үнэгүй авдаг шүү. Тий одоо сард нэг 400 сая төгрөгийн хэрэглээтэй. Хэрэглээ бол үнэгүй авдаг тий. Тий тэгэл тэрийг авахаараа яг хоо зарим одоо өөрийнх нь төрлийн одоо сайн оролцоод мастер эдэд медаль авсан хүмүүсүүд эднэртээ өгч чинь. За шавнартаа бас нэг хэрэглээрээгээ дунд нь бас ингээд өгч чинь. Бас нэг тийм байд. Тэгэхгүй бол ингээд баг хамт олон гэдэг чинь. Би ч одоо доороо 3 шавтай яг үтсэн. IPP классик шахалтаар. Одоо гуруула Монгол улсын рекордыг эзэмшин 74-83 хасах 120. За би өөрөө бол тэгэл 105-та рекордыг эзэмшин явж байгаа ингээд явж лээ л да. Тэгэхээр нөгөө чамнер маань бас их сайн байгаа болохоор нөгөө энэ содон билчэд ирсэн хүмүүсэл юусэн сайжраад байт. Эдгээр нэг юм хэрэгжилж байгаа гэсэн хүмүүсд бас хар төрдөг юм шиг байна. Тийм бол юу байхгүй байна. Тэгэхээр powerlifting спорт юм хэр зардалтай спорт юм? Ер нь бол одоо ингээд бүс кист дохооч эдгээр авж дээ те. Энэ тодорхой юм жийзаа Я дээрээс нь бас заад бас их гоё байх шаардлагатай. Танад төхөөрөм цай, гоё дээ танад төхөөрөм цай. Танад төхөөрөмж цайтай юм дээр зүхүү чах юм л да. Тий. Аа мэдээж нөгөө дүнгийн хичээлээд одоо хичээлээд явж байгаа хүмүүсд маань тодорхой хэмжээгээр нөгөө кератин хэрэглэхтэй, булчингийн масны ураг уух, кератин уух, масны ураг уух, амино хэрэглэх. За нэг ийм хөл зарлууд бас байна. Энэ бол тэгэл нөгөө яг аль брэнд яаж явж байгаагаас л хамаараа л ерөөсөө тэгэл үнэ өөрчлөлтөд явна л да. Энэ Монголын powerlifting ер нь дэлхийн одоо ер нь хэмжээнд бол аль хэвч аль төвшөнд явж байгаа вэ? За гурван төрөлдөөр бол ерөнхийдөө дээгүүр. Ер нь дундаас тийш. Үзэн л гин. Аа яг бенчин төрлөөр бол одоо хэрэгэлтэй хэрэглэгүү төрлөөр бол монголчууд манай хам бол сайн. Одоо жишээ нь хасах 102-д манай Мөнхот их сайн оролцож 6 дугаар ранд ордоо. Манай оргил болт. Юу нь бол ингээл сая 2 жил дараалаад 5 дугаар ранд орлоо. Алтан медаль авах юу хөрөл медаль авах боломж бас байла. Аа за тэгээд гал 2 шин маань одоо хошоо хөрөлтөө боллоо залуучуудын. Өнгөрсөн жил 66-д хөрөл авсан бол энэ жил 74-д хөрөл авлаа. Аа тэгээд би юугаар болов тэгээд мастраар сүхат хөрөл авлаа. Ингээд ерөөсөө ингээд их болчихоо байхгүй. За хий төмөө байна, бороо байна, алтан гэрэл ах байна. Тэгээд мондгууд бол зөндөө. А одоо ингээд ерөнхийдөө над дээр явж байгаа хүмүүсд бол ихэвчлэн яг классик буюу одоо хэрэглэгүү бенчээр явж байгаа. Роо төрлөөр явж байгаа. За ер нь ингээд одоо энэ powerlifting спорт одоо ерөнхийдөө аюу хөгжих боломжтой спорт гэдэг Монгол улсад. Тий. Энийг бүр өшөө илүү сайн хөгжүүлэхийн тулд ер нь яах вэ? Одоо дэлхийд одоо бүр 80-аад одоо номер 1 болох ч гэдэг юм уу? Эсвэл дэлхийн одоо 3 төрлөөрөө одоо 1 төр харин болох ч гэдэг юм уу? Энийхийн тулд ер нь яах вэ? За нийт төр засгаас одоо 3 төрөлд одоо тийм powerlifting спортыг дэмждэг байх хэрэгтэй. Одоо эн чинь ерөөсөө хөгжин одоо топ зэрэгт орно гэдэг чинь эн чинь ерөөсөө баян тасралтгүй гадагшаа тэмцээн орлоо явж ичлээ.
амжилт гаргадаг л да. Энд чинь ингээ ухацаатай, актив спорт, жингийн спорт бол актив. А яаж ахгүй гэдэг нь мэдээж тэмцээн оролтонд дараа шиж ахдаг. А манай powerlifting нэгцэн олбо бол 7-8 одоо яг одоо 3 одоо элико, 5 бүүл одоо ком, иштан 50-т байгаа. Тэрэндээ тамирчид одоо бэлтгэл сургуультай хийж гин. Унсын аварга бол яг олон улсын стандартаар эликогийн штанг 50-р бүх зүйл төр бүгд л одоо стандарт зүйл төр хийж гин. Одоо жишээ манай унсын аварга бол Азийн аваргаас чансаа илүү штт. Одоо манай унсын аварга болсон зарим нөхдүүд маань одоо Азийн аварга та бараг орохгүй штт. За Азийн аварга тодорхой юм чи. 2-3 лугаа боломж олгоёгээл олгож гин. Тийм баг жишээтэй. Түр дискас өөр хэр дэмждэг юм. За миний хувьд бол нөгөө пара гэдэг үүднээс бол усан шишээд ороод усан шишээд ийсе зартал мөн гарчдаг. Аа нөгөө хэд маань бол ерөөсөл компани ажхууны нөгөө хувь ахトゥ хамаатан садангаас л тэмцээн уралдааны хамгийн бүрдэлэл явдаг л да. Тэ. Тэгэхээр ерөнхийд нь нэг одоо яг дээд зэрэглэлийн ч гэдэг юм уу сайн тамирч хүмүүний одоо нэг сарын одоо зардал одоо хэд орчим болдог вэ? Ер нь хоол, хүнс одоо спортын нэмэлт хичээлээс болоод тэтлээ яг тооцож үзээгүй байна уу? Нэх юу яахгүй дээ. Айхтар шалилаад их гарахгүй дээ угсаа. Тэгээл энэ хийдэд тэгэл хоол ундаа өдрийн 3 удаа. Аа цугдралт болоод ингээд байрлаж явах бол нэг тодорхой үнэтэй. Тэр бол цаад газар бол янз янз л одоо хоногийн жидэн нөргөр өдрийн 3 хоолтой гэдэг. Янз өөр л өгдөг. А яг гэрте байгаа бэлтгэлээ хийж байгаа үед бол тэгэл ерөнхийдөө гэрийн хоолыг гэдэг явчих болох хідэн дөрөв зарцуулдаг сайн мэдэхгүй л өгтэй. Тэр нэг айхтар одоо юу гэдэг боди тамирчид шиг одоо өндөр хэмжээний уурах хэрэглэх шаардлагагүй байхгүй. Байхгүй тий. За за. Аха. Тэр чи тэгээд ерөнхийдөө хүч чинь ерөнхийдөө ер нь яаж ахдаг вэ ер нь? Тэр хурдан ахдаг вэ ер нь? Одоо миний санхын бол одоо тэр 190-с хайш одоо хэдэн жил юм бэ? Нилээ олон жил юм бэ? 3 жил. Тэгээ 3 жилийн хугацаанд тэгээ хэр хэр аяа гэсэн би одоо жилд одоо хэд орчим аа. За би чи ирээд төр чин 210 шахсан. 16 210 40 жил. 3 жилийн хугацаанд ерөнхийдөө 12.5 кг аа л гэсэн байх л даа. 12.5. Тий. За тэгээ одоо зал руу авах уу? Тий. За. Одоо бэлтгэл хийх тий. За. Тий.